Бүгд амар хийе. Би яриага одоо яг юунаас эхлэхээ мэдэхгүй байна. Өөрийн хүслээр гэдэг юм уу? Ямар нэгэн онгодын зараалаар гэдэг юм уу? Тэ? Эсвэл миний одоо Монгол хүн гэсэн үнцэрхэг үзэл маань хатгаад байдаг юм уу? Ямар нэгэн шалтгаанаар би энэ одоо бичлгүүдийг хийдэг. Тэгээд эндээ одоо чинь сэтгэл гаргаж одоо жоохон тийм чанартай юм гаргах хичээд. За би нэлээд олон бичлэг хийсэн. Умааны бадмынхан гэж юу вэ? Яагаад Умааны бадмынхан нэг төрлийн хараал байдаг юм бэ? А надад энэ одоо жишээ нь төвдийн хэмэрийн дарцган дээр байсан одоо Дармагийн хүрдийг бомбын шашны ичин хорлогоор өөрчилсөн явдал, энэ бидний мэдхийн дөрвөн хүчтэн гэдэг маань Монголд морь унсан нохой шонхор дагуулсан нэг тийм эрэгтэй хүн байдаг талаар ярьсан байгаа. Монгол хүний сүнс сүлд гих мэтэр. За өнөөдөр би нэгэн тийм өөрийн оюун ухаанаас гарсан гэх юм уу, онгодоос гарсан гэх юм уу тийм хиймэрийн сан, тийм хиймэрийн сангийн хувилбарыг та бүхэнд танилцуулъя гэж би бодлоо. Хиймэр гэж одоо бид нэр сайн мэдж байгаа. Хиймэр гэдэг бол хувь заяа, итгэл бишрэл, тэ шашин шүтлэг, танд юу байна, тэр бүх зүйл одоо таны хиймэр. Тэгэхээр хиймэрийн сан гэж байна. Сан гэхээр олон нийтийн ямар нэгэн үнэтэй зүйл. Би энэ яа цэвлийн төлнөөс одоо жишээ хараад байгаа шүү дээ. Ямар нэгэн үнэтэй зүйл, маш их үнэтэй зүйл гэж. За яа цэвлийн төлнөөс би харсан тийм үү? Морь унсан хүний дүрс үхэхийн нэгэн тийм дарцэг бол хиймэрийн дарцэг юм а гэж. Гэтэл энд одоо жишээ нь юу гэдэг, энэ төвдийн одоо хиймэрийн дарцэг дээр морь унсан хүн байхгүй юм а. Тэгэхээр энэ нэгэн үед тийм морь унсан хүн байж, тэгээд бид хэр удсан юм гэдэггүй байна. Одоо ямар нэгэн үлдэж хоцорсон юм байт юм уу, би сайн мэдэхгүй байна. Ер нь нэг тийм дарцэг байжээ гэж би өөдөө үзээд байгаа. Тэгээд тэр дарцгийг хийж бүтээх нь бас нэг хил бичгийн хүний хувьд одоо хийх ёстой зүйл гэж би өөдөө боддیں۔ За хувьда би саяхан явсан босон үйл явдлын талаар ярихад хувьда Далай Лама айлчлалтанд бол одоо дуртай байгаа. Гэхдээ би одоо өөрийн ярддаг харийн шашин гэж ярьж байгаа игэл одоо Монгол тий хар хүн юу шидэж бишрэх өстэй гэж ярддаг тий. Тэр би энэ одоо юу гэдэг юм нэг тийм энэ шашин суртлын нэг ихэнх хэсгийг би одоо бас оролцохыг гэдэг юм уу, авахыг гэдэг юм уу, зорддог юм. За харийн шашинаар авахыг зорддог гэсэн. За тэгэхээр харийн шашинтай Монгол ир хүн тийм хинт хандах вэ гэсэн асуудал эхлээд гарна. Тэгэхээр энэ хиймэрийн сангийн ихний хэсэг нь болохоор хинт хандах вэ гэсэн хэсэг байх хэвээр. Тэгэхээр би энд бичсэн байна л да. Эцэг тэнгэр байгаль ихийн дөрвөн зүг 8 зүх өстөг. Монгол хүн баруун зүүн гэлгүй ер нь дөрвөн зүг 8 зүх бүгдэнд нь мөрөгдөг тийм. 33 тэнгэр хийгээд хормост тэнгэрт гэж. Халах монгол хүнд хормост тэнгэр маш их чухал. Халах монгол хүн малгаан дээр 32 оёстой тийм одоо
малгай өнгөсдөг. Тэгээд тэрийг хурмаас тэнгэртэй холбоотой гэж ярьдаг. Тэгээд 33 тэнгэрийн хамгийн их мэн хурмаас тэнгэр үүдэг. За, Ирлэг хаан, Лусын хаан хийгээд төрсөн газрын савдаг гэж. А Ирлэг хаан болохоор галын шинжтэй, галын бурхан. Лусын хаан болохоор усан шинжтэй, усны эзэн. А газрын савдаг. Тэгэхээр гал ус шороо гэж. Бид одоо энэ одоо хайрхан минь аавар те лус савдаг бас мөрөдөв шүү дээ. Тэгэхээр одоо зөвхөн одоо тэр энэ шарын шашны хиймэрийн сан шиг одоо бодисдва дагн мэгн гэж одоо ярих нь одоо ямар ачаал бүтэлтэй юм болоо гэж хөөдө бодсон. Тэгэхээр газар усны эзэн савдаг хандаж болно. За би халах монгол хүн байна. Түүх соёл гэж бас байгаа тий. Тэгэхээр халах төрийн соёмбот сүлд захиусан дингэр гарид танаа гэж. Гарид бол бидний төтөө юм шүтэн захиусан дингэр тий. Тэгэд би тэр хан гэдэг үгэнд нь хэсэгт нь дургүй. Хан хурмост гэдэг юм уу? Хан гарид гэдэгт би дургүй. Тэгэхээр хурмост гарид гэж шууд бичнэ. Би тэр зөөлний тэмдэгт бас дургүй. Гарид гэж ярьжин шүү дээ. Гарид. Тэгэд гар ид гэж гарны хүч те. Бас хиймэр болохоор рид хуйлгааны хүчээр нисдэг гэж ярьдаг. Тэгэхээр энд га рид гэж бичих ёстой. За тэгэд хамаг Монголын гурван эрднийг итгэн сүсэглэн даатах яа гэж. За эдгээр дээрх одоо сүнс сүлд бурхтуудад одоо бүх Монголынхаа гурван эрднийг даатахж байгаамаа. За энэ болохоор ингээд хандах хинт хандах бай гэсэн хэсэг нь болчихж байгаа. За тэгээд ийм дарцэг хийгээд тэр дарцгаа одоо жишээ нь хийсгэх юм. Дарцгын загвар дизайн дээр одоо би бас бодож л байгаа л да. За тэгээд юу даатах ч вэ гэж гурван эрднийг даатахчлаа. Тэгэхээр танд юу чухал байдгийм бэ? Танд юу нандин байдгийм бэ? Таны сэтгэлд байгаа тэр гурван эрдэн чинь юу юм бэ гэдгийг одоо дэлгэн харуулж үзүүлнэ тий. Тэгэхээр энэ хоёрдугаар хэсэгт нь гарч байгаа гурван эрднүүдийг ярина. Энэхүү хиймэрийн дарцгийг хийсгэснээр нар сар гурван эрдэн явх замыг минь гэрэлтүүл. Онгод, ном, багш гурван эрдэн итгэлийг минь батжуул гэж. За ер нь яах гэж ном уншд юм бэ? Яах гэж нэг тийм багштай байд юм бэ? Ном одоо номын өмнө одоо номлол гэж байх хэрэгтэй байх л та. Гэтэ би онгод гэдэг үгийг авсан баг. Бид нэр одоо лалын шашинтай ч юм уу христийн шашинтай юм шиг тийм ном байхгүй тий. Тэгэхээр номлол гэж бичих нь ярих нь учир дутагдaltaй юм гэж юу да утсан баг. Тэгэхээр онгод бол баг нар юм. Сар болохоор нарны гэрлийг ойлгодог юм. Тэгэхээр тэр ном байж таарна. Гал бол одоо багш юм гэх юм хэрэг тий. За. Өшөө бас хүнд одоо нарийн хайр сэтгэл юм байна шүү дээ. Тэгэхээр хань ижил үр хүүхэд гал голомт гурван эрдний эрдэн сэтгэлийг минь баясгаж гэж. Баясга. За, эр хүнд байдаг гурван бас нандин эрдэн байдаг. Одоо нандин жоох зүйл. Нэр төр, авьяас билэг, ажил мэргэжил гурван эрдэн ноёлох өндөрлөкт намайг хүргээ гэж. За тэгэхээр эдгээр нар сар онгод хань жил авьяас билэг энэ бүгд одоо жишээ нь тухай үүргээ гүйцэтгэж байхыг одоо итгэн сүсгэлэн даатгаж байна.
За ингээ гурван эрдэнүүд ингээд дурдсны дараа яах юм бэ гэж. Аа юу яах хэрэгтэй? Монгол хүний өөрийгөө тодорхойлдог. Монгол хүний сүнс сүлд тэрийг одоо дуудах ёстой гэж. Тэгэхээр энэ болохоор одоо 3 дугаар хэсэг. Монгол хүний одоо жишээ нь имиж гэж байгаа. Монгол хүний дүр төрх гэж байгаа. Тэр нь юу юм бэ гэхээр морь унсан усаас сүлдийг барьсан шонхор нохой дагуулсан тийм хүн байх юм. Тэр яа цэвлийн толин дээр гардаг шиг морь унсан хүний дүр сүхий дарцэг бол хиймэрийн дарцэг гэдэг. Тэгэхээр шонхор шуу шиг нисэх, морь шиг зүтгэх, нохой шиг хайчлах, хүн шиг амьдрах эр хүн миний сүлд хиймэрийг дээш босгоо гэж. Би нөгөө нэг шарын шашны тэр хиймэрийн дарт одоо сангийн уншиж үзээд тэр хиймэрийг дээш босгох гэсэн үгд их таалагдсан. Тэгэхээр тэр дээш босгох гэдэг үгийг авсан байгаа. Эр хүн гэсэн үгийг би хаалтанд хийж байгаа. Энэ хаалттай эр хүн гэсэн үгийн оронд өөрөөх нь нэрийг бичиж болно. Одоо баяра болдоо цэцгээч гэдэг юм уу тий. Тэгэхээр шонхор шиг нисэх гэдэг бол эрх чөлөөтэй явах. Морь шиг зүтгэх гэдэг бол итгэлтэй байх. Нохой шиг хайчлах гэдэг нь болохоор хайчлах гэдэг бол хилээ хамгаалах. Аюулаас одоо жишээ нь үгдгийн аюулыг одоо жишээ нь эрт мэдхтэй. Нохой бол одоо бас яхаа алт замт юм бол биш үү дээ. Газар хөдлөхийг хүртэл мэддэг гэдэг. За бид нар хүн шиг амьдрах гэж ярьдаг. Хүн шиг амьдрах гэдэг нь их л ойлгомжгүй. Гэхдээ хүн шиг амьдрах гэж ярьсан байна. Тэгэхээр би энд болохоор хүн, нохой, морь, шонхор тэгээд сүлд гэсэн үгийг энэ хэсэгт оруулсан байна. Тэгэхээр энэ монгол хүний имижтэй, монгол хүний төр сүн сүлдийг энэ хэсэгт би дуудсан байнамаа. За тий, дараа тэгээд юу хүсэх вэ гэсэн хэсэг гарна. Одоо хиймэр гэдэг чинь эрүүл мэнд шүү дээ. Тэгэхээр гол нь эрүүл мэндийг хүсэж байгаа. Тэгээд энэ хамгаалаг хүсэж байгаа. За тэгэхээр жигүүртэн шууд, жигүүрэндээ хүчтэй байг, араатан амтэн араандаа хүчтэй байг, адхуус амтэн шүрмөстэй байг, монгол хүн оюундаа хүчтэй байг гэж. Тэгэхээр энэ дөрвөн хүчтэн, дөрвөлийн хүчтэй байг гэж би өрөөж байгаа. Жигүүртэн, араатан, адхуус, хүн дөрв бол дөрвөн хүчтэн юм аа. Одоо нөгөө арслан луу одоо биш үү дээ. Тэгэхээр би энд одоо жишээ нь Монгол улсын сүнс сүлд гэдэг утгаараа гардыг оруулсан байгаа. Би энэ төвдийн арслан тий хятадын луу одоо энэ бусад одоо манж тэр зүүн зүгийн хүмүүсийн барыг бол одоо оруулаагүй байна. Мэдээж миний энэ ярьж байгаа одоо жишээ нь энэ хиймэрийн сан гэдэг зүйлийг одоо жишээ нь та нар өөрчилж болно. Гэхдээ бас буруу юм биччихвэл одоо бас үр дүн ямар байх вэ гэж тий. Тэгэхээр жоохон бодох хэрэгтэй байх. За инх амгалангийн цагт цэнгэлийн манлайд хүрэх хүссэн юм бүхэн хийгээд 9 хүсэл санснаар бүтэх миний явдал суудал ярих тэргүүнд өөр дөрөлд халуй байж миний ам нас сүнс зүлд ховь зэя сэтгэлийн буйумд арижин уртсаж ясны хаан махны хатан минь хурц оршигоо гэж. Энэ болохоор одоо эрүүл бишэлтэй бид инх 50 үед одоо хүн юу хүсдэг вэ гэж. Цугаатрын хэлсэн үг байдаг тийм цэнгэлийн манлайд хүрэх гэж. Тэгэхээр бид хөгжих зорилготой явж байгаа. Гэхдээ хэдий хөгжсөн ч одоо сэтгэл санааны хувьд одоо шинэ үгдгийн гонг гутралтай байвал онцгүй. Тэгэхээр бид ядуу байсан ч хамаагүй, хөгжилгүй байсан ч хамаагүй тийм одоо сэтгэл хангалуун
цэнгэлтэй байх нь чухал юм аа. Тэгэхээр цэнгэлийн манлайд хүрэх болохоор бидний ерөнхий зорилго ба. Тэгэхээр одоо хэлж ярьж байгаа, одоо явж сууж байгаа нь бусдад одоо өөрт болон бусдад одоо халгүй байх хэрэгтэй. Хэнийг нэг зодож одоо гэдэг нь хөл гам дээр нэг шиг ч юм уу, хэнийг нэг машинаараа мөргөчдөг ч юм уу, тийм зулгүй явдал гарахгүй байхыг бид нэр хичээх ёстой юм аа. Тэгээд одоо миний амь нас сүнс сүлд хувь заяа сэтгэлийн буян мэд ариужин уртцаж гэж байгаа. Энэ болохоор нэг тийм өөр дээрээ тавьж байгаа хүнд үүргийн шинжтэй. Миний сэтгэлийн буян хэдий шинэвэ, тэр зэргээр миний нас сүнс хувь заяа урт байгээ гэж тэгэж одоо ерөөж хүсэж байгаа юм аа. За энд болохоор одоо жишээ нь үгдэг юм. Ясны хаан махны хатан минь хурц байгаа гэж. А энэ болохоор би ирүүл явах, намайг ирүүл яваачиг явуулаач гэсэн тийм тарин маяг юм ба. А ясны хаан гэдэг бол шүд юм. Одоо шүд сайн байх үед бас юм хүм санах, оюун бодол сайн байдаг, бас ходоод гиз сайн байдаг байгаа. А махны хатан гэхээр нэг бол хэлээ, хамгийн хатуу, хамгийн хүчтэй болчин, нэг бол нүд, тийм үү? Тэгэхээр миний нүд шүд хурц байг гэсэн утгаар. За хамгийн сүүлд нь юу хүсэх вэ гэхээр элдэг одоо гай зовлон байхгүй, дайн дэжин байхгүй, дайсан байхгүй, дайсан байсан ч ялан дийлэхээр тийм их юм хүсэх ёстой юм аа. За үл зохилдох элдэг дайсан далдаар хорлогчдын хараасан хараал нь тэдний өөрсдийнх нь хар толгоон дээр буцаг гэж байгаа. Энийг жоохон засварлаж болно доо. Эсвэл үл зохилдох элдв дайсан далдаар хорлогчдын хараасан хараал нь хар толгоон дээр нь буцаг гэж. Энэ болохоор хараалаас хамгаалдаг тарин байгаа. Хараалаас болохоор үгийн хүчээр одоо өөрийгөө хамгаалдаг. Үл цохилдох гэж байна. Бидэнтэй нийцэхгүй гэсэн үг л дээ. Бас одоо хоорондоо одоо чинь тэгэж одоо зодтолдох ч гэдэг юм уу, ийм тийм асуудал гарахгүй мөртлөө дайсан байдаг. Өөрөөр хэлбэл бидний араар одоо энэ хүү биднийг муу хилдэг, хар амладаг тийм одоо монголчууд болохоор бүдүүлэг, харгас, балгамад А тэр 13 дугаар зуунд бахан хүн алж чадсан ч гэдэг юм уу, бүгдөө одоо жишээ нь үгдгийн устаас ач гэдэг юм уу, одоо энэ YouTube-ийн бичлэгийг харж байхад хятад улс Монгол улсыг эзлээсэй ч гэдэг юм уу, тиймэрхүү юм одоо жишээ нь амны зургаар одоо хуцаж байгаа гадныхан. Тэгэхээр тэдний хараал нь тэдгээр хүмүүсийнх нь өөрсдийнх нь толгоон дээр буцгаа гэж энэ хараалыг хариулж байгаа юм аа. Тэгэхээр таны хиймэр доройтлоо гэж үзэхэд хин нэг нь таныг бас хараасан байж магадгүй шүү дээ. Тэгэхээр хараалын эсрэг тийм тарин маягийн үг хэллэг энд зайлшгүй байх хэрэгтэй. За сүүлийн хэсэг хатгалдах дайсан ирэх аваас ялах үүлийг зохиож миний Монгол мөнх оршгэ гэж. А Монгол улс оршиж байл бид нэр хиймэртэй, газ жаргалтай байна. Тэгэхээр Монгол улс мөнх оршиг гэж ерөөж байх хэрэгтэй. За би энэ нэг буддын шашны хиймрийн санд одоо тэр дайсныг ялах үүлийг зохио гэсэн ихэд таалагдсан. Тийм учраас хатгалдах дайсан нэгэнт ирсэн аваас ялах үүлийг зохиох ёстой юм аа. За анхааралд тавьсанд баярлалаа. Би энэ доор description гэсэн хэсэгт энэхүү хиймэрийн санга бүрэн ихээр нь тавьсан байгаа. Та бүхэн сонирх таалагдсан бол одоо бусдад түгээ. Таны сүнс сүлд зүрх сэтгэлд одоо гэдэг нийцсэн бол бусдад тараа. За маргааш бүхний тэр амарна гэсэн Монгол улсын
тусгаар тогтнолыг тунгагсан өдөр болж байна. Та бүхэндээ аз жаргал, сайн сайхныг хүсье. Сайхан баярлцгаагаарай.